Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн сурвалжлах хэсэг олон ясны өлгийн нутаг баруун бүсийн тулгуур Ховд хотод ажиллаад ирлээ. Алтай Мөрянхай, Дөрвөд, Захчин, Казах, Мянгад гээд 10 ястан бүхий үндэсний ёс заншил, соёл, айлсан оршиж, хоршин сүлдэх ив ийн нэгдэл Ховд нутагт өнтэй сайхан өвөл болжээ. Айргийн тос орхиж 40 гурил цацсан аагтай цайг хотоос томилолтоор очисон бидэнд зориулан чанах зуур гэрийн эзэн Мянгад сумын малчин Эренчин бүрвтэй ярилцлаа. Шалх шуурхта байгалийн дэмжлэг нөхцөл бол нөмөр нөөлөгтэй одоо тийм боломжийн газар байгаа юм уу? Энэ жилийн үед бол цаасмаас гайгүй унсоо, баг зэрэг унсан. Хүйтний үед болохоор яг нэг сараад хэсэг хэдий оног жаахан хүйтэрлээ. Тэгээ ер нь дулаахан үйл болсон доо ер нь. Тий, дулаахан сайхан үйл боллоо. За энэ жилийн тухайд бол одоо энэ уруулагч хэмээх хахаа жил маань бол одоо маш сайхан жил болж өнгөрч байна. Налгар дэлгэр сайхан зунтаа, налгар сайхан намартаа, өнтөө сайхан өөлтөө сайхан жил болж өнгөрч байна. Манай сум одоо 2019 оны жилийн эцсийн мал доолгоор 227,595 долгаа мал доолсон. Одоо 5 төрөл төр мал маань бол онтоо дарган сайхан уйлж байна. Мал бол эд төрж эхлэж байна. Энэ бол төлөв бол одоо энэ жил бол мал сайхан жилв сайтай. Одоо төлөв маань одоо гарсан төлөв нь 10 хоног бол одоо сайхан сүйрлээд онтоо дарган байна. Дунд идиш дулаан хэвтэр гэж манай малчид ярьдаг. Их тэжээгээгүй ч мал дулаан хэвтэртэй байж хүйтний хүлэрлийг үнэтэй давжээ. Бидний айлчлан очисон өглөө Эренчин бүрвих энэ хаврын анхны төлөв хүлээж авлаа. Энэ шиг болохоор өчтөр төрсөн шиг ба нөхөн байранд орсон. Тэгээд өглөө би энэ шиг авч гарч ирсэн. Энэ болохоор манай малын одоо энэ оны хамгийн анхны төлөв байгаа. Тэгээ чаавны цэвэрлээд тахын бүргэн. Юу энэ баах юм алдсан. Хэлээ, бэцээ. Чинээс нэг юм алдсан. Ховд аймгийн хэмжээнд 3 сая 84 мянган гаруй мал тоолуулсан байна. Өнөөдрийн байдлаар цаг зөөлөн мал амны цастай цаг агаар тогтун сайхан хаварж иж байна. Малчидч хавар цагийн төл хүлээн авах их ажлынхаа бэлтгэлийг базааж байна. Малчид маань бол одоо өнтэй сайхан үлдэж байна. Одоо сайхан байна гэж ингэж ярьж байгаа. Зөвхөн одоо хүндэрч байгаа нэг 5 сумын 10-ад баг бий. За энд бол манай уулын сумын Мөнхөрт сум, за Дууд сумын уулын багууд бол жаахан хүнд нөхцөл байдал бий. За харуулснаар тойрсон сүүлийн жилүүдэд нөгөө дулаарснаас болж мөнх цас бас нэлээд хайснаас болж Ховд гол маань нэлээд одоо тэлсэн. Үүнтэй холбогдлолтой яг нь харуулснаар тойрсон одоо гол газрын 5 сумын нэг 10-ад баг бол хавтаа жаахан хүндэж болзошгүй гэж. Ийм учраас аймаг бол онцгой хөмсөйгөө шийдвэрийг гаргаж хямдралтай одоо өвсдөж ялээ малчтад хүргэж ажиллаж байна. Мал төлөлөх их ажилд нь малчидаа хамжихаас гадна газар хэсэгтээ зэрэгцээд бүтээн байгуулалтын ажлууд гүйцэтгэлэн хүлээ. Тухайлбал шинэхэн орсон цасны сэрүүн агаараар цээж дүүрэн амьсгалж болох энэ талд цементийн үйлдвэр барихаар ажлыг өнгөрсөн жил эхлүүлсэн юм. Улаанбаатар хотоос 7,500 төгрөгөөр худалдаж аваад Ховдод 15,000 төгрөгөөр борлуулдаг барилгын материалыг өөрсдөө үйлдвэрлэхээр дотоодын болоод зэрэгэлдээ аймагуудыг хангахаар зорж бүтээн байгуулалтанд хөрөнгө оруулжээ. Энэ мэтчлэн Ховдод зөвхөн ховдчуудад зориулсан биш, Монголын баруун бүс нутгийн эдийн засагт нөлөөлөх бүтээн байгуулалтууд хөрөнгөнө. Бид нэр 2019 онд энэ гахаа жилд үндсэндээ улсын төсвийн хөрөнгө оруулалтаар одоо аймгийнхаа төсвийн ингээд нийлээд бол 67 тэрбум төгрөг шинээр хийгдсэн. Өнгөрсөн 2018 оноос нөгөө он дамжиж хэрэгжиж байгаа 20 тэрбумгээр нийтдээ 80 гаруй тэрбум төгрөгийн бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлыг бол 2019 онд хийчихсэн. 20 он бол бас ховчуудын хувьд өнгөрсөн 19 онд одоо эхлүүлсэн ажлаа дуусгахын зэрэгцээ дахиад одоо 60 гаруй тэрбум төгрөгийн бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтыг шингээх бас одоо их ажлын жил байгаа. За зөвхөн одоо төрийн үйлчлэгээний чанар хүртээмжийг нэмэгдүүлэхийн зэрэгцээ хөдөө аж ахуйн салбарын одоо үйлдвэрлэлийг нэмэгдүүлэхэд бид нэр одоо гол анхаарлаас тавьж байна. 2020 онд бүс нутгийн хэмжээний одоо томоохон төслүүд эхэлнэ. Нэг хэсэг бол бид алс газар амьдарч байна. Энэ шатхууны үн өндөр байна. Гурил бүтээгдэхүүний одоо өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн өндөр байна. Бүсийн нэмэгдэл авъя гэж бас их олон ярьсан. Тэгээ ер нь бол зөв шийдэл гарцсан нь юу байна вэ гэхээр ерөөсөө бид нар
тэр өндөр байгаа зүйлүүдээ өөрсдөө эндээ үйлдвэрлэе. Ховддоо үйлдвэрлэх юм бол тэр өндөр байгаа өргөн хэрэглээний чинь бараа өтгөтгний үн хямдраа явж шүү дээ. Ийм учраас хамгийн үнэтэй бензин шатхуун ховдчууд маань хэрэгжилж байна. Хамгийн өндөр үнэтэй гэрэл цахилгааныг ховдчууд хэрэгжилж байна. Хамгийн өндөр үнэтэй барилгын материалын цементийг ховдчууд хэрэгжилж байна. Ийм учраас ерөөсөө энэ ажил асуудлуудаа бид нэр 2020 он бол одоо бүс нутгийн хэмжээний томоохон төсөл хөтөлбөрүүд гараанаас хөдөлсөн ажил хэрэг болсон ийм сайхан жил болно. Бид нар 19 онд бид нар энэ томоохон төслүүдээ эхлүүлж хөдөлгөж чадсан. Эрдэнэ үрнийхээ 50 жил одоо яригдсан Эрдэнэ үрний усан цахилгаан станцынхаа техник эдийн засгийн үндэслэлийг бүрэн боловсруулж шинжилгээ ухааны академийн зөвлөлөөр батлуулаад Монгол Улсын засгийн газартаа бид нар хүлээлгэж өгсөн. Энэ 2020 онд бол Эрдэнэ үрний усан цахилгаан станц бол аль биес ороод төслийн ажил нь эхэлнэ гэж ингэж бодож байна. Дээрээс нь бид сая бие ярьсан. Улаанбаатар цемент 7500, Ховдод ирэхээр 15,000 төгрөг болдог. Ийм учраас жилдээ 300,000 тонн одоо цемент үйлдвэрлэх хүчин чадалтай эко цементийн үйлдвэрийн ажлыг бид нэр эхлүүлсэн. За энэ эхлүүлсэн ажлаа бол 20 онд үргэлжлүүлээд нэг 70-80% хүртэл одоо явуулнаа гэж ингэж тооцож байгаа. Ховд аймаг Баруун Тав аймагаас анхны малын гаралтай түүх эдийг цэвэрлэх юм байгууламжийг барьж байгуулж байгаа. Энэ 20 онд одоо ашиглалтанд орно. Энэ ашиглалтанд орсноор бид нэр энэ малын гаралтай түүх эдийн цэвэрлэх байгууламжаа түшиглээд үйлдвэр технологийн бид нэр парк байгуулнаа. Зөвхөн энэ үйлдвэр технологийн паркд гэхэд 22 одоо томоохон үйлдвэр багтж байгаа. 22 том төсөл хэрэгжинэ гэсэн үг. Ингээд бол энэ үйлдвэр технологийн паркийн ажил бол энэ 20 онд эхлээд явнаа. Эх 4 жил бол бид нэр ерөөсөө энэ хүнийг ажилдаа орлоготой болгодог эдийн засаг үйлдвэрлэлийн салбарт бол одоо гол ажлуудаа зохион байгуулна гэсэн тийм тооцоо судалгаатай ажиллаж байна. Иргэдийн орлоготой болгож ажлын байр нэмэгдүүлэх эдгээр бүтээн байгуулалтыг эхлүүлэх ажлыг өнгөрсөн 2 жилийн хугацаанд шийдэж чадсан юм. Ховд аймгийн сүүлийн 2 жилийн улсын төсөөс авсан хөрөнгө оруулалтыг бусадтай нь харьцуулж жинлэж үзэх юм бол жил дараалан 2 дугаарт хүчигдсэн. Хөрөнгө оруулалтыгч иргэдийнхэн санал хүсэлтэд тулгуурлан хамгийн хэрэгтэй салбарууд нь хүргэж чадсан гэж дүгнэж байгаа маань. 2016 онд их хурлын 3 гишүүнийг Ховд аймаг сонгож явуулсан ба төр дэлгэсэн байгаа. Тэгэхээр 17 онд бол улсын төсвөд ямар ч хөрөнгө оруулалт хийгээгүй. Тэгэхээр 18-19 онд бол улсын төсвийн хөрөнгө оруулалтын төсвийн хуулиар бол нэлээд олон хөрөнгө оруулалтуудыг одоо Ховд аймагт тавьсан байгаа. Сүүлийн 2 жил дараалан Ховд аймаг Увс Хинтэн аймгийн дараагаар одоо жил болгон 2 дугаар байранд орохоор хөрөнгө оруулалтуудыг Ховд аймагтаа тавьж ийм чадсан байгаа. Энэ бол одоо 3 их хурлын гишүүний одоо хамтын үйл ажиллагаа гэж ойлгож болно. Тэгэхээр өнгөрсөн жил бол манай тойргийн хувьд бол маш их тийм бүтээн байгуулалтууд үе таалгаа нээсэн, иргэд одоо тэргээр үйлчлүүлсэн ийм одоо жил боллоо. 2019 оны хүртэл одоо 16-наас 19 он хүртэл нийтдээ 24 барилга улсын төсвийн төсөв суугдаж баригдаж ашиглалтанд орж өнөөдөр одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Энэний 18 нь одоо Ховд аймгийн 34 дугаар тойрог дээр бариад ашиглалтанд орсон ийм одоо барилгууд байгаа. Тэр энэ нь бол ихэвчлэн одоо нийгмийн салбарт, соёлын салбарт, боловсролын салбарт одоо хөрөнгө оруулалт хийгдсэн. Мөн түншлэн аймгийн төвийн одоо барилгууд ялангуяа одоо хууль шүүхийн байгууллагын одоо барилгууд ашиглалтанд орсон ийм одоо он жилүүд байлаа. Тэгэхээр энэ нэг том бүтээн байгуулалтыг өөрөөр хэлбэл одоо 24-аас 18-ыг нь хийхэд чухал нөлөө үзүүлсэн тэр хүмүүс бол одоо байнга уулзаж эргэж тойрч явдаг манай сонгогчдын одоо хүсэлт тэдний одоо санаачлагын дагуу одоо энэ хөрөнгө оруулалтууд өнөөдөр одоо үе таалгаа нэгээд иргэдэд үйлчлэгээ үзүүлээд ингээд явж байгаа их баяртай байгаа. Цаашдаа одоо нийт 10 гаруй барилга томоохон бүтээн байгуулалтын гүүр зам зэрэг одоо ажлууд ашиглалтанд орохоор одоо төлөвлөлтөд ажиллаж байна. Нийтдээ Ховд аймгийн 34 дугаар тойрог дээр нийт энэ одоо хугацаанд 38 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэж одоо манай тойргийн сумдууд нэлээд одоо бүтээн байгуулалтын ийм жил болж байгаа. Нэг зүйлийг сануулъя гэж бодож байна. 1990 оноос 2016 оны хүртэл манай тойргийн 5 сум дээр 1-2 барилга одоо ашиглалтанд орсон ийм одоо түүхтэй. Тэгэхээр энэ хугацаанд бол манай тойргийн 5 сум 3-4 барилга одоо ашиглалтанд оруулсан ийм одоо амжилт
амжилттай одоо ажиллаж байна. Энэ одоо амжилт бол одоо бидний хувьд бол хамтын бүтээл зүтгэл гэж ойлгож байна. Аймгийн хэмжээнд нэг судалгаа аваад үзэхлээр ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын ширээ сандлыг хэдийгээр одоо тодорхой цаг хугацаанд шинжилт хийдэг боловч тийм дөрвөлтэй шинжилт хийгээс шалтгаалаад ихэвчлэн хүүхдүүд маань одоо хазгаа мөрий халцарсан, эвдэрсэн нэг тиймэрхүү ширээ сандлууд дээр сууж таарад байна. Ийм учраас нэгдүгээр орон нутагт одоо ажлын байрыг бий болгох, хоёрдугаар орон нутгийн бас бизнес эрхлэгчдэд дэмжих. Ийм учраас орон нутгийн ширээ сандлаа одоо үйлдвэрлэе гэдэг ийм тодорхой зорилго тавьсан байгаа. Ийм учраас өнөөдөр Ховд аймагтаа одоо үйлдвэрлэсэн ширээ сандлаа бид нэр сургуулиудад нийлүүлж байна. Аймгийн засаг даргын хувьд, аймгийн хүүхдийн зөвлөлийн даргын хувьд бол нийт аймгийн хэмжээний бүх сургуулиудын 25 сургуулийн сурагчдын ширээ сандлыг одоо бүрэн шинжилнэ гэж одоо эхчүүд эмэгтэйчүүдийн одоо их хөрсийн баяраар ээжүүдтэй амласан. Тэгээ энэ амлалтаа бол биелүүлээд орон нутгийн төсвөөс нэг 400 гаруй сая төгрөг тавиад ингээд одоо энэ ажлыг бас амжилттай зохион байгуулж байна. Хэдийгээр одоо боловсролын яамд бид нар энэ чиглэлээр хандаж, өчнөө төсөл хөтөлбөрийн газруудад хандаж бичдэг хэдий ч одоо хүсэлтэд тавьдаг хэдий ч жилдээ нэг сургуульд нэг ангийн ширээ сандал, дээдлэл нэг 2-3 ангийн ширээ сандал шийдэгдэх төдийл байдаг байсан. Өнгөрсөн жилээс аймгийн засаг дарга бас яг энэ дээр тодорхой шийдвэрийг гаргаад одоо 2 жилийн хугацаанд нийтдээ 400 сая төгрөгийн ширээ сандлыг нийлүүлж нийт аймгийн хэмжээнд хэрэгцээтэй байгаа ширээ сандлуудыг нийлүүлэх ийм одоо зорилгыг тавьж ажилласан. Энэ хүрээндээ одоогийн байдлаар нийлүүлсэн нийт одоо хэрэгцээтэй байгаа ширээ сандлын 27.3% нийлүүлэгдээд байгаа. Нийтдээ аймгийн төвийн буюу Жаргалан тусмын 7 сургуулийн хувьд бол хэрэгцээтэй байгаа ширээ сандлын 80 гаруй хувь нь нийлүүлэгдчихсэн. Ингээд явж байгаа. 2019 онд дээр дурдсанчлан олон том бүтээн байгуулалтын ажлын шанг татаж барилгын ажлыг эхлүүлж чаджээ. Мөн иргэдийн орлоготой болох боломжийг бүрдүүлж шинээр 814 ажлын байр бий болгож ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэдгээд бүгд ажиллаж үйлдвэрлэж эхэллээ. Нийтдээ нэг 500 ажлын байрыг жил болгон бий болгон шинэ ажлын байр бий болгоно. Нэг 750 хүнийг бол ажлын байранд зуучиж ажилтаа болгоно гэсэн юм зорилттой байдаг. Тэгээ энэ 2019 онд бол манай хөлбөмбөр хаалгын жүжигчдийн газраас нийтдээ 814 шинэ ажлын байрыг бий болгосон. Үүний нэг 549 нь бол байнгын тогтмол ажлын байр, бус нь бол удирдлын төр ажлын байрууд бий байсан. За нийтдээ нэг бас 1300 орчим хүнийг болвол шинээр бас ажил хайгч иргэдийг мэдээллийн сандаа бүртгэлтэй байгаа ажил хайгч иргэдээс ажил зуучилж оруулсан юм үзүүлэлттэй байна. Манайх болохоор өөрсдөө хуваараа ногоо төрдөг ногоочоо өрхөөл тэгээд өвлийн улиралд ногооны маань улирлын чанартай учраас өвлийн улиралд ажилгүй байдаг учраас хөдөлмөрийн хэлтсийн дэмжлэгтэйгээр ногоо хагас болон бүрэн боловсруулах юм жижигхэн дөнгөж өрхөөс гарч байгаа юм цех эрхэлж байгаа. Манайх одоо үндсэн 3 ажилтнтай туслах 2 ажилтнтай ингээд үйл ажиллагаагаа сая 2019 оны 12 сарын 15-наас эхэлсэн байгаа шинэхэн цех байгаа. Би одоогоор бол доор 1 ажилтнтай тэгээд дүүгээ сургаж хавт ажиллаж байгаа байхгүй. Тэгээд 10 сая төгрөг авснаас хойш ерөнхийдөө ингээд ажлын байрт олчлоо, тоног төхөөрөмжтэй олчлоо. Тэгээд одоо л ерөнхийдөө цаашдаа өөрийнхөө яг бодож байгаа ажлаа хийгээд явхад бол нэлийн төхөмтэй. 2019 онд бол энэ үйлдвэрлэгч Ховд гэдэг хөтөлбөрийг аймгийн иргэдийн хурлаараа батлуулж хэрэгжүүлж ажиллаж байгаа. За энэ ажлынхаа хүрээнд бид нар одоо орон нутгийн төсвөөс бас тодорхой хэмжээний их усүр бий болгож жижиг дунд бизнес эрхлэгчтэй бид нар дэмжиж байгаа. Тэр бол ер нь жижиг дунд бизнес эрхлэгчтэй төсөл хөтөлбөрийн шугамаар ингээд дэмждэг гэсэн. За яг нөгөө байр сууцны хувьд бас төдийлөн одоо боожуулж ингэж бас чаддаг. Ийм учраас одоо бизнес эрхлэгчтэй энэ төрийн одоо ашигладаг байсан юм барилга объект байгаа. Үүнийгээ бол бид нэр засварлаад өнгөрсөн жил одоо жижиг дунд бизнес эрхлэгчийн үйлдвэрлэгч Ховдын хүрээнд одоо зээл авсан хүмүүсээ бол одоо 3 жилийн хугацаатай гэрээ хийгээд энэ төвдөө үйл ажиллагаа явуулж байгаа. Одоо бол энэ төвд үндсэндээ нэг 7-8 үйлчлэгээ явуулж нэг 20 гаруй 30-аад хүн одоо ажлын байраар хангагдсан ингээд ажиллаж байгаа. Нэгдүгээр үнгөө
түрээсээ одоо үн төлбөргүй байрлаж байгаа. За хоёрдугаарт бас одоо энэ дулаан халууны хөнгөлөлт эдэлж байгаа. Энэ нь өөрөө шинэ дотор бизнес эрхэлж байгаа хүмүүсийн бизнесийн ашиг орлогыг нэмэгдүүлэхэд бас тодорхой үүрэг гүйцэтгэж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Амжилт ар араас сан ундарч хөгжлийг түүчээлэн олон ясны өлгийн нутагтаа ховдчууд ийхүү сэтгэл гар нийлэн хөдөлмөрлөж байна. Тэд өв уламжлалаач яг өвлөн авснараа үр хойчтон залхамжлуулахаар хүсч мэрийж байна. Бие биелгээ, хөөми, арчуул хийцийн мөнгөн эдлэлгээд Ховд аймгийн сум болгон өөрийн гэсэн соёлын өвтөө бөгөөд түүнийг нь таниулахаар өвлүүлэхээр олон төрлийн тэмцээн уралдааныг зохион байгуулж нэгдэж чадаж байна. Үүний нэг жишээ нэг том нэгдэл бол Ховдын уяачтын холбоо. Тэд энэ жил шилдэг уяачтын холбоогоор шалгарчээ. Алтан мөрийн спорт уяачтын холбооны одоо гол анхаарч байгаа асуудал нь юу вэ гэхээр малынхаа одоо чанарт анхаарч байгаа. Үйлдвэр ухсаагаа сайжруулах, за одоо сайн эцэг малаар одоо сайжруулах, тэр тусмаа орон нутгийн шин чанартай сайн чанарын адуугаа бас бид нэр одоо сайжруулагчаар ашиглах энэ чиглэлд бодлого орж байгаа. Тухайлбал манай мянгад сумын одоо мянгад адууг хурдан удмын одоо мянгад адуу гэж одоо 3-4 жилийн одоо хөдөө аж ахуйн яамтай одоо хамтарсан энэ судалгаагаар бол омгоор баталгаажуулж хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын одоо тушаал шийдвэр нь гарч ингэж омгоор баталгаажуулсан. Ийм учраас бид нар мянгад адууга нийт сурталчлах зорилгоор мянгад адууны баяр дээрээс нь одоо мянгад сум маань төмөн адуутай болсон 10,000 гаруй адуутай болсон. Ингээд төмөн адууны баярыг бол бид нар зохион байгуулж тэмдэглэсэн. Ийм учраас жилээс жил энэ өв соёлыг одоо тээгч залуучуудын тоо, уяачтын тоо бол нэмэгдэж байгаа. Морин спортоор хичээлдэг хүүхд залуучуудын тоо нэмэгдэж байна. Энийгээ дагаад одоо адуун сүр өсөж үржиж байна. Дагаад одоо адууны маань чанар чансаа одоо сайжирч байна. Өвлдөн дараа хичээлдээ суугаад дунд нар мөрөө онол тийм нэ оролцсон гэж бодож байгаа. За ямар наа? Томл наадамтай хатгалтай. Мянгад адуун болохоор зэрэг өөрөө илүү нугламтай, өндөр, уран гоё хийцтэй тиймэрхүү тийм адуу байдаг. Орон нутгийн Ховд баруун бүсэд байгаа орон нутгийн адууг омгшуулан бүтгэх мянгад адуу бол эртнээс уламжилсан хурдан удмын адуу. Энийг зохион байгуулсан наадам нь бас уяачт болоод ард түмэнд малчин ардуудад хэрэгтэй үйл ажиллагаа болов уу гэж бодож байна. Өдөр өдрийн наран ээсээр ийхүү эн хөлрөл айлчлаа. Ховд нутагт хавар цаг ирлээ.